Монголчууд бидний хувьд байгаль эх дэлхийг хайрлах тухай ойлголт үнэртнээс уламжлагдаж ирсэн түүхтэй гэж хэлж болно. Учир нь мал аж ахуй эрхлэн байгаль дэлхийтэйгээ үргэлж нэгт холбоотой амьдарч ирсэн учраас байгаль эх дэлхийг хайрлах тухай ойлголт бага наснаас нь эхлэн өвлөгдөн ирсэн байдаг. Харин одоо үед техник технологийн хөгжил хотчилттэй холбогдуулан байгаль эх дэлхийг хамгаалах тухай ойлголт харьцангуй өөр түвшинд ярагдаж шат дараалтай ажлууд хийгддэг болжээ. Бид энэ удаад Монгол улсын хэмжээнд тэр дундаа нийслэл хотод байгаль орчныг хэрхэн хамгаалж, аливаа зөрчил дутагдлаас сэргийлэн ажиллаж байгаа тухай бэлтгэлээ. Нийслэлийн байгаль орчны газар бол нийслэлийн нутаг дэвсгэрээр байгаль орчны хувь тогтоомжийн хэрэгжилтийг хангах үндсэн чиглэлтэй 5 хэлтэс 33 байгаль хамгаалагчтай ажиллаж байна. За нийслэлийн нутаг дэвсгэрийн одоо 470 мянган га талбай 116 мянган бол айн сан бүхий газар байдаг. За мөн одоо нийслэлийн нутаг дэвсгэрийн суурьшлийн бүсийн гадна талд бол байгалийн нууцын одоо ашиглалт маш ихээр явагддаг. За дээр нь хөдөө орон нутгийг бодох юм бол оршин суух иргэд олон байдгаас үүдэн хяналт зохицуулалтын ажлыг бол чамд нарийн зохион байгуулах шаардлага бол гардаг. Нийслэл хотод хүрээлэн байгаа орчны эсрэг гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэхийн тулд мөн гэмт хэрэг зөрчил гарсан тохиолдолд ямар арга хэмжээ авч ажилладаг болохыг иргэдтэй танилцуулахаар нийслэлийн байгаль орчны газрын мэрэгжилтнүүдтэй хамтран нийслэлийн ногоон бүсээр хяналт шалгалтыг хийж ажилласан юм. Өдөгчтэй нэвтрүүлэг маань үргэлжлэн та бүхэнд хүрч байна. Бид нийслэлийн байгаль орчны газрын амт ургамлын асуудал хариуцсан мэрэгжилтэн Цолн Баатартай хамтдаа бас нэвтрүүлэг үргэлжлүүлэн та бүхэндээ хүргэж байна. За яг одоогийн байдлаар бол Монгол улстай ганц байгаа зэрлэг амтай хамгаалах байран дээр бид хурц ирээд мэдээлэл хүрэхээр болсон байнамаа гэд хамтдаа орж хойлоо энэ хүү байгууллагаас танилцуулъя. Зэрлэг амьтан асран хамгаалах байр гүрний яг чухам яг анх ямар зорилготойгоор байгуулсан юм бэлээ? За манайхын зэрлэг амьтан асран хамгаалах төвийг 2017 оны 11-р сард анхд ашиглалтанд оруулсан байгаа. Би Монголын мэрэгжлийн анчтын холбоо төрөмс байгууллагын санхүүгийн дэмжлэгтэй хэрэгсэн. За яагаад энэ зэрлэг амьтан асрах төвийг одоо анх барьж байгуулсан бэ гэхээр Улаанбаатар хот өдрөөс өдөр тутам маш их өргөжинд хэлж байна. Энэ утгаараа одоо зэрлэг амьтны манай амьдрах орчин одоо хөмигдөж одоо иж тэжээлийн дутагдлалд орсон зэрлэг амьтад одоо хот руу одоо орж ирэх тохиолдолд маш их гарч байна. Мөн дээрэс нь одоо энэ сөрчлийн зэрлэг амьтны маань одоо амьдрах орчинтой ойрх юм байгаа. Айлуудын зэрлэг нохоод одоо хөвгдөж одоо гимтэж бертээд хот руу орж исэн тохиолдолд маш их гарч байна л да. Энэ маань бол одоо өвсөн тэжээлтэй амьтных гэсэн одоо халиун бого одоо борг өрөөсөх чинь амьтыг одоо бидний тасаад байгаа гэхдээ гэсэн. За энэ маань бол махчин амьтных одоо бааго байна. Үнэг чон одоо тий. Орчсон тохиолдолд энэ асч тэлхрүүлээд одоо буцаагаад байх л гэсэн. За энэ шууных. Ялангуяа одоо хаврын цагт болон намрын цагт одоо шууны дуудлага маш их ирдэг байгаа. Хавар одоо ангаханууд одоо үрнээсээ унах тохиолдолд одоо маш их гардаг. Энийг нь одоо иргэд хараад одоо дуудлагыг бидэнд их өгдөг. За ялангуяа одоо энэ хондоо ангир шуу бол ууланд одоо өндгөлөөд буцаад өндөг нь одоо ангаахан томроод ирэхээр одоо нуур руу явдаг. Энэ үедээ одоо автоцамд ашигдах тий айлын хашаа машаанд одоо ашигдаж одоо явах гарцгүй болдог. Энэ дээр одоо дуудлага маш их гэдэг. Одоо яг шууны маань энэ байранд бол нэг шоу ирсэн байл та одоо энэ талын сар гэдэг шоу ирээд 13 хоногийн 70-нд гимцсэн ирсэн одоо бас нэлээд айтайхан болж байна асраад нэг одоо нэг 10-аар хоногт чичүүл одоо буцаагаад байгальд тавих юм. Зэрлэг амьтд бол бэртэж гимтэд ирдэг тохиолдлууд их байдаг гэж. Тэгэхээр эндээ бас энэ хамгаалах байрандаа мэдээж мэрэгжлийн эмч ажилладаг болов гэж бодож байна л да. За манай зэрлэг амьтан асах төвдөр яг хариуцсан байгаль хамгаалагч байгаа. Мөн дээрэс нь одоо манай энд төвийг хариуцсан одоо малын эмч, амьтны эмч одоо 2019 оны 3 сараас хойш ажиллаж байна. Яг энэ зэрлэг амьтны дуудлага ирсэн үед одоо манай малын эмч маань одоо миний хамтар очиод анхан шатныхаа үзлэгийг хийгээд энэ тасрагт өгдөг хацраа байгаль хамгаалагчтай заавар зөвлөгөө өгөөд ингээд тасрагт явдаг.
Байгаль их дэлхийд та бидэнтэй зэрэгцэн оршдог. Ан амтныг гэмтэж бэрдсэн байх үед нь эмчилж хамгаалахаасаа гадна тэдний тоо толгойг хорогдуулахгүй байх. Идэж тэжээлийн хомсдолд орхоос нь сэргийлж тодорхой бүс нутгуудад хужир мараа тавьж өгөх зэргээр мөн анхаарч халамжилдаг байна. Бидний ирсэн байгаагийн газар бол одоо айн туруутан амтдаг гэдэг юм л та. Халуун бог бор өрөөс зэрлэг гахаа хэцрэг амтд ордог. Энэ амтд одоо цаг хүндэрсэн одоо үед нь одоо иж тэжээлийн одоо нэмэгдэл олгодог одоо юм. Одоо өвс ховжирмаараа одоо байршуулдаг газар. Энэ газар одоо бид 2016-17 оноос хойш одоо 3 жил дараалан одоо ховжирмаараа тавьж өгөөд байгаа. Одоо ингээд маш одоо амтд маш их ирсэн байна. 11 сарын одоо дунд үеэсээ энэ газрыг дахиж одоо ховжирмаараа тавь сэргэн. За энэ ховжирмаарааг одоо яагаад тавьж өгөөд гэдэг юм бэ хэрэг одоо яг хаврын цаг болон одоо намрын цагт одоо зэрлэг амтд цас их орсон үед бол үс багтаа үед маш их тамирдж тойлцох ядарч. Энэ үед нь одоо ингээд одоо хүний зүгээс одоо ховжирмаараа ингээд үс тэжээл тавьж өгснөөр одоо тар хүчээ сайн авч та тоотлого нь өсч үжих юм болж бүрддэг. Тулголын усны төвшин одоо нэмэгдүүлэхтэй байгалийн асар нэмэгдүүлэх зорилгоор одоо 2012 онд тухайн одоо нийслэлийн удирдлагууд нийслэлийн байгаль орчны газар санаачлаад Орос, Албани улс болон Герман улсаас нийтийн 36 толгой минжийг одоо авчраад минж нутгшуулах үржүүлэх төслийн нэгж оронтгийн одоо өмчт үйлдвэрийн газар барьж байгуулсан. Тэгээд 2019 оны одоо нийслэлийн иргэдийн төлөвчдийн хурлын одоо шийдвэр энэ төв маань одоо нийслэлийн байгаль орчны газарт ирсэн байна. Минж одоо яагаад одоо туул голны усны төвшин одоо нэмэгдүүлт юм бэ гэхээр миншиг маань одоо хүмүүс байгалийн инженер гэж нэрлэдэг л дээ. Усан орчин бүрдүүлж одоо бусад амьтдыг хөтөл одоо амьтдын одоо таатай одоо нөхцөлийг амьдрах бүрдүүлдэг ийм газар гоо. Одоо минж нутгшуулах үржүүлэх төвд маань одоо яг одоогийн байдлаар 45 толгой одоо минж байна. 2012-оос 2019 оны хугацаанд нийтдээ 38 толгой минжийг одоо туул голын ихэнд одоо ихэн одоо цотол хоолоод нутгшуулсан. Аливаа ан амьтан амьд ургамал оршин тогтноход тэдний амьдрах орчин нөхцөл экосистем маш чухал. Тэр дундаа энэхүү экосистемийн гол бүрэлдэхүүн хэсэг болох ой модыг хамгаалах асуудал нилээд чухал юм. Ерөнхийдөө Монгол орны ой бол ерөнхийдөө хөгшин буюу насжилт өндөртэй болсон айд тооцогдож явдаг. За дээрэс нь одоо яг бидний энэ зогсож байгаа газар бол нийтдээ 2071 метр га газрыг хамарсан ийм экосистем бүрдсэн ийм газар байгаа. Бидний одоо яг энэ зүүн гарт алтайгаа энэхүү торлог маань бол бидний нийслэлийн ундны их үүсвэр болсон сэлб голын ихийг доороо хөрсөндөө усын нөөцлөө дагуулад явж идэг. За мөн энэхүү мод одоо баруун гарт байгаа энэ шилмүүст мод маань бол бидний л яг одоо энэ нийслэлийн агаарын бохирдол утаа тоосчлтыг өөртөө шингээгээд маш их хэмжээний нүүрс өвчлөнийг өөртөө ялгаруулж авч идэг. За тэгээд энэ ойгоо хамгаалахгүй хайрлахгүй мөн хавар намрын хөөрэлт үед иргэдийн буруу тавиудлаас олж гал төмөр гарсан тохиолдолд энэ маань энэ мод маань шатлаахад өөрө буцаагаад маш их хэмжээний нүүрс өвчлөнийг агаар мандалд ялгаруулад тэр маань дэшигэ назааны давхарга одоо энэ бидний гол тулгундаад байгаа асуудал бол энэ дэлхийн дулаар л цаг уурын өөрчлөлт энэтэй холбоотойгоор маш их сөрөг нөлөөлөлт гаргаж байгаа. 16 онд бол энэ хөл бас мод бэлтгэлийн хэмжээ бол нийслэлээс маш их гарч ирсэн. Нэгдүгээрт тээвэрлэлт ойрхон гэдэг үгнээс хоёрдугаарт энэ яг зах зээлийн борлуулалт цаг байдаг. Хүний хэрэгцээнд маш их ойрхон хурдан чуурхай өргөх үүднээс нийслэлийн нутаг дэвсгэрээс бол хулгамад бас маш их хэмжээ гарч ирсэн. Үүнтэй холбогдуулаад яг 17 оны 7 сарын 1-ээс их хулаад хууль эрх зүйн байдлыг өөрчилж шинжилээд чангалсан. Монгол улсад өмнө нь хулгай мод бэлтгэсэн асуудлыг зөрчлийн хуулиар шийдвэрлэдэг байсан бол 2017 оны 7 сарын 1-ний өдрөөс эхлэн эргэн хуулиар шийдвэрлэдэг болсон нь хүлээлгэх хариуцлагын хувьд харьцангуй өндөр болсон гэдгийг иргэддээ сануулж байна. Энэ хуулийн 24-ийн 6-р зүйл энэ зүйл цаатын тайлбарлахад хууль бусаар мод бэлтгэх гэж байна. За 21-ийн нэгдэр бол зөвшөөрлгүйгээр мод бэлтгэсэн гарал үүслийн гэрчлэгээгээр мод болон модон материал бэлтгэсэн тээвэрлсэн худалдсан бол энэ бол гинт хэрэгэл гэж. Тэгэхээр яаж вэ гэвэл та зөвшөөрөл аваад дөрвөн одоо машин ачих байлаа гэхэд тавыг ачна гэвэл тэр авсан нэг чинь гинт хэрэг.
Монгол орны нийт нутаг дэвсгэр байгаль орчныг хайрлаж хамгаалан зөрчил дутагдлыг илрүүлэх урьдчилан сэргийлэхэд хамгийн чухал үүргийг гүйцэтгэж байгаа хүмүүс бол байгаль хамгаалагчид байдаг. Тэгвэл зөвхөн байгаль хамгаалагч гэсэн ажил үүрэгтэй хүмүүс биш, иргэн бүр байгаль хамгаалагч байх нь зөв ёсны асуудал юм а. Энэ байгаль хамгаалагч хүн гэдэг бол байгаль цаг үеийн өндөрсөн нөхцөлд ажилладаг. Тэгээд одоо байгаль дээр бол одоо сүүлийн үед бол одоо хүмүүс хууль бас байгалаас бол одоо орлого олох гэж орлого олё гэсэн бодолтой хууль өсөн үйлдэл хийдэг хүмүүс бол мэрсэл байдаг. Тэр болголтой уулзаж ярилцсан тийм байна. Хуультай нь юм л үүдэг да. Байгаль хамгаалахад иргэн таны оролцоо яг одоо хэрэгтэй байна. Та бид их дэлхийг хайрлаж хамгаалах нь хүн төрлөختөн өөрийгөө хамгаалж байгаатай ижил гэдгийг ойлгож яг одооноос эхлэн их болсон байглаа аварч хамгаалцгаая.